Зарим хүмүүс азар дүүрэн төрдөг ажээ. Хийсэн оролцсон зүйл бүхэн нь сэтгэлчлэн бүтэж, тохиосон бүхэн нь олз болон хувирч, хүзэр бүрэн тамга болон буудаг. Тэднийг хаашин ч шидсэн бай. Хөөрхийн муужгаа адил үргэлж дөрвөн хөлөж буух бөгөөд уламл хурдан урагшилдаг. Орчлон ертөнц тэднийг өөрсдийгөө боддог шиг нь үргэлж боддоггүй байж болох ч тэд ертөнцийг юунд тоох билээ? ертөнц ер нь энэ хэрэгт юу мэдэх билээ? Эдгээр астай хүмүүсийн нэг нь хөрш Ханс байв. Тэрээр эзэндээ бүтэн 7 жилийн турш шаргуу зүтгэжээ. Эцэст нь тэр эзэндээ "Эзэн минь, миний хугацаа дуслаа. Би гэр рүүгээ явж настай ээжтэйгээ дахин нэг уулзмаар байна. Тиймээс миний хөлсийг өгч. Намайг явуулна уу" гэв. Эзэн түүнд "Чи үнэхээр үнэнч сайн зүтгсэн тул хөлсийг чинь харамгүй өгөх болно" гээд түүний толгойнчны томцол мөнгө өгчжээ. Ханс халаасны алчуураа гаргаж өнөөх цул мөнгөө боогоод мөрөн дээгүүрээ давуулан үрч гэр өөдөө шогшиж эхлэв. Түүнийг залхуутай нь аргагүй хөлөө чирэн ихүн сайхан морь унан хөгжилтэйгээр шогшуулсаар өөдөөс нь гарч ирв. Ханс чангаар морь унах шиг сайхан зүйл хаа байх билээ? Гэртээ галынхаа дэрэгт сандалтаа тухалсан мэд ямар амгалан тухтай сууж байна вэ? Чулдад бүдрэхгүй гутлаач хэлэхгүй өөрөө ч мэдлгүй урагшлах юм да гэж дуу алдав. Ханс тэмч намуухан яриагүй тул морьтой хүн хэлснийг нь бүгдийг нь сонсоод "За найз минь тэгвэл чи яагаад яваа юм бэ?" гэж асуув. Ханс "Надад ийм нэг үр хачаа байна. Яах аргагүй цул мөнгө л дөө. Гэхдээ дин дүү хүн болохоор толгоогоо ч өргөж чадахгүй. Мөр маань айхтар өвдөж байна" гэж хариулав. Морьтой хүн "Хоёулаа солилцвол ямар вэ? Би чамд морио өг. Чи надад мөнгө өгчих. Ингэвэл чи ийм хүнд ачаа үүрч явах чирэгдэл хүндрэлээс ангижирна шүү дээ" гэжээ. Ханс дуртайя зөвшөөрөлгүй яахав. "Харин та надад ийм илгэсэг хандаж байгаа болохоор нэг зүйлийг анхааруулъя. Энэ мөнгийг чирч явна гэдэг тунч зүтрэлтэй ажил байх болно доо" гэв. Тэгээд морьтой хүн мориноосоо бууж мөнгийг аваад Хансыг морин дээр мордуулан нэг гарт нь жолоог нөгөө гарт нь ташуурыг атгуулад "Хэрэв чи маш хурдан дахимаар байвал уруулаараа чанга чимээ гаргаж чуу гэж хашгираарэ" гэв. Ханс морин дээр мордож цэх сун тохойгоо дэлгэж хөлийнхөө үзүүрийг баяртайгаар дахин одов. Тэрээр хэсэг зуур хөгжилтэй ая эсгэрч хэсэг зуурдуу дуулан явлаа. Зовлон гуниг алга маргааш гихчин ч хамаагүй инээж баясан цэнгэж игшиглүүлэн дуулцгаая. Хэсэг хугацааны дараа Ханс арай хурдан явмаар санагдаж хилээ ташин чүх хэмээн хашгирав. Морьч тэр чигтээ давхин одсон бөгөөд Ханс юу болж байгааг ухаарч амжаагүй байтал мориноосоо шидэгдэн замын хажууд дээшээ харан ойчжээ. Хэрэв үнэ тун хажуугаар нь өнгөрч явсан хончин тогтоогоогүй бол морин зүгтаад явчих байлаа. Ханс удалгүй өөртөө ирж хөл дээрээ босон зогсохдоо туйлын их бухимдсан байв. Тэгээд хончинд хандан ийм бүдэрч унагадаг, хүзүү хугалчих шахан шиддэг адгуус унана гэдэгч тоглоом биш байна шүү. Одооноос эхлээд морь унахаа бүрмсэн болъё. Надад ийм овилгагүй амьтнаас таны үнэ хавьгүй илүү таалагдж байна. Хараач энэ морь намайг чадчихад зогсохгүй хамгийн өнгөтэй өөдтэй хүрмийг маань энэ заваан шалбаагт унгаж муухай болгочихлоо. Үннийг хэлэхэд үнэр нь ч цэцэг шиг анхлуун биш байна. Тэр үнэний араас аядуухан алхаж хань бараа болохоос гадна өдөр бүрсүү цөцгийн тос бяслаг хүртээд дээр нь бас дагалдах ашиг нь их юм. Ийм сайхан олзтой болохын тулд би юугаа ч өгөхөөс буцахгүй гэв. Хончин хариуд нь "За хэрэг чи үнэн тийм их дуртай байгаа бол би үнэгээ чиний мориор солио. Өөрөө хохирсон ч хамаагүй хүн тус хүрэх нь надад сайхан байдаг юм" гэв. Ханс баярлан тохирлоо гэлээ. Тэрбээр дотроо тэр буянтай хүн ямар сайхан сэтгэлтэй юм бэ гэж бодов. Тэгээд хончин мориндоо мордон Ханс болон үнээнд нь сайн сайхныг өрөөгөөд давхин одлоо. Ханс хүрмээ гөвж нүүр гарныхаа шороог арчаад хэсэг амарсныхаа дараа үнэгээ айдуухан туун замдаа гарахдаа энэ наймааг маш астай тохиолдол боллоо хэмээн тунгааж явав. Надад ганц зүсэм талах байхад л би үүнийг үргэлж олж чадах нь гарцаагүй. Хизээч хүссэн үедээ цүцгийн тус бясалгаа хачирлаад иччихнэ. Харин цангавал үнэгээ саагаад сүүгээ уучихна. Надад үүнээс илүү өөр юу хэрэгтэй гэж хэмээн бодно. Дэм буудалд хурч ирээд тэрбээр түр саатан өөрт байсан бүх талхаа идэж. Халаасны хамгийн сүүлчийн зоосороо нэг аягшаар айраг авчув. Амарч аваад үнэгээ тун ээжийнхээ амьдардаг тосгоныг чиглэн дахин замд гарлаа. Гэвчүүд дунд болоход нар улам бүр төөнж. Эцэст нь туулахад цаг гаруй явх өргөн уудам зэлүүд талд гарч ирэхэд тэрбээр халууцаж цангаснаас амин хатаж хилэн тагнайдаа наалцсан байлаа. Ханс үүнд жарга байна. Одоо үнэгээ саагаад цангаагаа тайлъя гэж бодоод үнэгээ модны хожуулаас уйж. Саасан сүүгээ тосхоор савхан малгайгаа барьлаа.
Гэвч ганц ч тусал цүү гарсангүй. Түүн цүү цэцгийн тос бяслаг өгөх учиртай энүүнээ огт сайлгүй. Ширгсэн байх чинээ хэн санах билээ. Ханс үүнийг анзаарч харах талаар огтхонч бодоогүй байжээ. Хаан цүнээс ах гээд аргаа олохгүй түнж болох ив хавгүй оролдож байтал чихэрхсэн адгуус түн төгшөөж эхлэв. Эцэст нь хансыг толгойруу нь хүчтэй өшөглөж орхисон тэрбээр ухаан алдан унаж нилээд удтал хэвтэв. Азар удалгүй нэгэн махны худалдагч төрдөг тэргэн дээр гахай төрөн хажуугаар нь өнгөрчээ. Махны худалдагч хансыг босгоход нь туслангаа "Залуу минь чамд юу тохиолдоо вэ?" гэж асуув. Ханс юу болсныг амин цангаж үнээ саах гэтэл үнэн сүүгүй ширгсэн байсныг ярив. Тэгтэл худалдагч түүнд нэг лонхшаар айраг өгөөд "Май үнийг ууж бие сэргээ. Наад үнээ чинь чам цүү өгөхгүй нас нь гүйцэн хөгшин мал. Нядалгааны газарт л өхөөс өөр юунд ч хэрэггүй амтан гэдгийг харахгүй бэ нөө" гив ханс санаа алдан халаг гэж ийм байх чинээ хэн мэдэх билээ. Миний морийг аваад ийм сүүгийн үнэ өгнө гэдэг ямар харамсалтай хэрэг вэ? Хэрв би үнийг нядалбал юунд хэрэг болох вэ? Би үхрийн мах идэх дургүй. Надад дэндүү хатуу санагддаг юм. Хэрв таны тэр тэрэг дээрээ тухлан хөвтөж яваа тарган ирхэм шиг гахаа байсан бол нэг өөр хэрэг ядаж л хям хийж болгосон гэв. Махны худалдагч. За хүн тосрохуу сэтгэлээр тус болохыг гуйхад үгүй гэж хэлэх дургүй л дээ. Чамайг баярлуулахын тулд би үнээг чинь өөрийнхөө энэ сайхан таран гахаагаар солио гэлээ. Ханс ач сэтгэл өгөөмөр занд тань тэнгэр ивэг. Химэн талархаад махны худалдагчид үнээгээ өгч гахайг тэрэгнээс буулгаж аваад хөлнөөс нь уйсан уяанаас хөтлөн цааш явв. Ханс цааш айдуухан алхалж одоо л бүх зүйл санснаар нь бүтэх шиг санагдав. Мэдээж түүн зарим нэг таагүй явдал тохиолдсон ч одоо тэр бүхэн нь хангалттай нөхөгдөв. Эцэст нь ийм сайхан аяны хантай болсон хүн өөр яах ч билээ дээ. Түүний дараагийн тааралдсан хүн нь нэгэн сайхан цагаан галуу тэрсэн хөдөөний ир байв. Тэрхүү эр цаг асуухаар зогсон тэдний хооронд яриа өрнөх шалтгаан болж Ханс өөрт тохиолдсон бүх азтай явдал хэрхэн ийм олон ашигтай наймаа хийсэн. Бас хорвоо дэлхий түүнийг хэрхэн ивэж буйг ярьж өгөв. Өнөөх ирч бас өөрийн түүхийг хуучилж галуг загалмайлах ёслолт хүргэж яваагаа хэлв. Тэгээд тэр чи бариад үздээ ямар хүнд байна. Ердөө 8-7 хоногтой л байхгүй юу? Сайн тижээсэн болохоор үүнийг шарж цосыг нь гайхах болно гэв. Ханс галуу гараараа жигэнж үзээд нэрээ тийм байна. Гэхдээ өөх тосны хувьд миний гахаж бас дутхгүй шүү гэв. Энэ зур өнөөх 90 царай нухацтай болж толгоос ихсрэн. Сонсдоо эрхэм найз минь. Чи гайгүй сайн залуу болтой тиймээс би чамд нэг тус болохоос аргагүй боллоо. Энэ гахай чинь чамайг хэрэгт оруулж мэднэ. Миний саяхан гараад ирсэн тосгонд ноёны гахайн сарвчнаас гахай хулгайлагдсан юм. Чамтай таарад. Тэр ноёны алдагдсан гахайг авч яваа юм биш биз гэж би ихэд айлаа. Хэрв тийм бөгөөд тэд чамайг барьж авах хэцүүхэн юм болно доо. Хамгийн наад зах нь чамайг морь усалдаг цөөрм рүү шидэх байх. Чи сэлж чаддаг уу гэв. Хөөрхий Ханс үхтлээ айд сандарлаа. Авраарай сайн хүн минь намайг энэ гай барцтаас салгаж өгөөч. Би энэ гахай хаан өсөж үрдсэн хаан төрснийг огт мэдэхгүй. Юутай ч ноёных байж магадгүй юм. Та энэ нутгийг надаас илүү сайн мэдэх тул миний гахайг аваад галууга надад өгчих. Өнөөх хөдөөний ир уг нь би 8-аан дээрээ нэмж юм авах учиртай сан. Тарган галуу гахайгаар тулна гэж үү арайчтэй. Хүн болгон чамд ингэж тус болохгүй шүү. Гэхдээ зовж явааг чинь бодоод чамд хатуу хандаад яах вэ гэв. Ингээд өнөөх ир уяаг гартаа авч гахай хажуугийн жимээр туугаад явав. Харин Ханс сэтгэл амар гэрийн зүг алхлаа. Ямар ч байсан өнөөх ирийг сайхан хуурчихлаа гэж Ханс дотроо бодов. Хэний ч гахай байсан надад хамаагүй. Хаанаас ч ирсэн бай энэ гахай надад тунч хэрэгтэй тус боллоо. 8-аанаас би хамаагүй илүү хожлоо. Эхлээд янзтай сайхан шарсан мах идэхэндээ дараа нь өөхөр нь хагас жилийн турш галууны тос хийж хэрэглэнэ. Бас тэр гоёмсог цагаан өднүүд байна. Би тэднийг дэрэндээ чихвэл бүүвэлүүлэх шаардлагагүйгээр тавтай нам унтахын дамжиггүй. Ээж минь яасан их баярлах бол доо. Гахайч яах вдэ ийм сайхан таран галууг юугаар ч сольшгүй. Дараагийн тосгонд ирэхэд нэгэн хайч билүүдэгч билүүний хүрдээ эргүүлэн дуу аялан ажиллаж байхыг харав. Даваа гүвээг дамжин даяар жаргалтай тэнүүчлэн хөнгөн хөдөлмөрлөж амгалан амьдраад хорвоо дэлхийг гэрээ гин. Надаас илүү жаргалтай. Наадмал шиг хөгжилтэй хэн байх вэ? Ханс хэсэг зуур ажиглан зогсож байснаа эцэст нь билүүний дархангуй та амьдрал ахуй сайтай байх нэ. Ажилдаа үнэхээр сэтгэл хангалуун харагдах юм гэв. Өнөөхөр тийм ээ. Минийх бол алтан мэрэгжил байгаа юм. Сайн билүүдэгч халаасандаа гараа хийх бүрт мөнгө тэмтрэгддэг юм. Харин чи энэ гоёмсог галуу хаанаас аваа вэ гэж асуув. Би худалдаж аваагүй гахайгаар сольсон юм. Тэгвэл тэр гахайгаа хаанаас авсан бэ? Үхрээр сольсон юм. Үхрээ үү?
Мориор солсон юм морио, толгой шиг минь том мөнгөн имбүүгээр солсон юм. Тэгээд тэр мөнгөө. Би түүнийг авахын тулд бүтэн 7 жилийн турш шаргуу ажилласан. Билүүдэгч ирж чи өдөө хүртэл олз омогтой сайн явж иржээ. Одоо харин халаасандаа гараа хийх бүрт мөнгө гарч ирдэг болчихвол насаараа жаргахан тэрдээ гэлээ. Тийм ээ үнэн. Гэхдээ үүнийг яаж зохицуулах вэ? Яаж гэж үү? Чи над шиг билүүдэгч болохгүй юу гэж өнөөхөр хэлээд. Чамд ердөө билүүний чулуул хэрэгтэй. Бусд нь өөрөө бүчгэн. Энд бараг илэгдээгүй шинээрээ байгаа нэг чулуу байна. Би чамаас үүний төлөө галууны чинь үнээс илүүг нэхэхгүй чи худалдаж авах уу гэв. Асуух юм гэж Ханс хэлээд. Халаасандаа гараа хийх бүрт мөнгө гарч ирдэг болчихвол би дэлхийн хамгийн жаргалтай хүн болно шүү дээ. Үүнээс илүү надад юу хэрэгтэй гэж май галуугаа ав гэлээ. Билүүдэгч ир хажуудаа байсан жирийн нэгэн барцгар чулууг өгтөө. Май энэ бол хамгийн шилдэг чулуу. Үүнийг сайн тордож зүтгэл хуучин хадаасыг жиртэй болгож юм зүстэг болгож болно шүү гэв. Ханс чулууг аваад сэтгэл тэнүүн замдаа гарлаа. Түүний нүд баярлсандаа гялалзаж дотроо би үнэхээр л азтай цагт төрсөн байх. Хүссэн сансан бүхэн минь өөрөө л бүтээд байх юм. Хүмүүс үнэхээр сайхан сэтгэлтэй юм да намайг баяжуулж. Ийм ашигтай арилжаа хийхийг зөвшөөрснөөр би тэдэнд тус хүргэж байна гэж тэд үнэхээр боддог бололтой хэмээн өгүүлв. Энэ зуур тэрээр ядарч бас өлсөж эхэллээ. Учир нь үхэртэй болсондоо хөөрсөндөө хамгийн сүүлчийн сохор зоосооч бусдад өгчихсэн байв. Эцэст нь өнөөх чулуунд туйлдаж ядарсан тул Ханс цааш явж чадхаа болов. Тэгээд уснаас ууж түр амс хийхээр голын эрэг рүү зүглэн бие арай ядан чирч очлоо. Чулууга голын эрэг дээр хажуудаа болгоомжтой тавиад ус уухаар бүхийхдээ чулууга мартаж үл ялэг түлхчихсэн дөнөөхөн гол руу бүлхийдл өнхрөн оров. Тэрээр тунгалаг гүн ус руу живж буй чулууг хэсэг зуур ширтэж байснаа ухсхийн босоод баярлан бүжиглэв. Тэгээд дахин өвдөг сүгдэн. Цорын ганц гай гачих болсон муухай хүнд чулууг нь зайлуулж өгсөшөөл ивэлтэн Тэнгэр бурхандаа нүдэндээ нулимстайгаар талархлаа илэрхийлв. Би ямар их жаргалтай хүн бэ гэж Ханс хашгираад над шиг астай хүн хизээж байсангүй гэлээ. Тэгээд хамаг зовлонгоосоо салж сэтгэл сэргэн босоод алгасаар ээжийнхээ гэрт хурч очоод айц жаргалд хүрэх зам ямар амархан байсныг ээждээ ярьж өгөв.